Сайн байцгаана уу? Car Cooling System компани үйл ажиллагаагаа танилцуулж байна. Манай компани пүргэлттэй автомашины тоног төхөөрөмжийн нийлүүлэлт угсралтыг хийхээс гадна бүх төрлийн автомашины air conditioning оншилж, цэнэглэж, засвар үйлчилгээ хийж, түүнд дагалдах, хөргөх бодис, сэлбэг хэрэгслийг мөн DC тоног төхөөрөмжийг угсарч өгч нийлүүлж үйлчилнэ. Манай компани хөргөлттэй автомашиныг цэнэглэж засварлахаас гадна Бүгд Найрамдах Солонгос улсын A-Tech компани хөргөлттэй автомашины хөргөлтийн тоног төхөөрөмжийг нийлүүлж угсарч үйлчилж байна. Солонгосын хөргөлттэй автомашины тоног төхөөрөмж маань TZ, RX, TR гэсэн гурван загвар байдаг. TZ 1000S, 1500 ES, 2000S, 3000 ES загварууд Porter болон Bongo төрлийн 0.5-аас 1.5 тонны даацтай 4-өөс 10 метр кубын багтаамжийн чингэлэгтэй тэгээс хасах 18 градус гаргах чадвартай тоног төхөөрөмжүүд юм а. Мөн өвөл халуунаар үлээх горимтой чингэлгийн урд хэсэгт байрлуулдаг. Хөргөлтийн моторын эх үүсвэрээ автомашины мотороос авна. Хэрэглэгчид хэрвээ хүсэх юм бол нэмэлтээр 220 вольт, 380 вольтын тогонд залгаж ажиллуулдаг төхөөрөмж суурилуулж болно. Энэ төхөөрөмж нь автомашин унтраатай тохиолдолд ажилладгаараа давуу талтай. Хөргөх бодис R404A-г хэрэглэнэ. Дэлхийд нэртэй Sanden Tama брендийн компрессор хэрэглэдэг. RX 2000, 350, 550, 700 загварууд нь 10-аас 26 метр куб багтаамжтай чингэлэг бүхий 3.5 тонн хүртэлх даацтай автомашинуудад тохиромжтой. Өвөл халуунаар үлээх горимтой. Нэмэлтээр 220 вольт, 380 вольтын тоног төхөөрөмж суурилуулах боломжтой. Tama брендийн компрессор хэрэглэдэг. Хөргөх бодис R404A. TR загвар TR 300S, 400S, 700S, 1000S энэ загварууд нь 5-аас 11 тонны даацтай том оврын хөргөлттэй автомашинд тохиромжтой. Машинаас үл хамаарч ажиллах чадвартай. Өөр дээрээ 4 цилиндрт 1007 cc дизель мотор суурилагдсан. Энэ загварын гол онцлог нь чингэлгээ хоёр хуваагаад өөр өөр хэмт бараа бүтээгдэхүүнээ тээвэрлэх боломжтой. Car Cooling System компани танилцуулж байна. Манай компани бүх төрлийн автомашины хөргөлтийн системийг цэнэглэж, засварлаж, оншилж үйлчилж байна. Хөргөлттэй автомашины тоног төхөөрөмжийн нийлүүлэлт, угсралт, засвар үйлчилгээг бүрэн хийж үйлчилнэ. Алтайн сэрүү агаарын таны машин Car Cooling System компани. Автомашины air condition цэнэглэх хамгийн гол бүтээгдэхүүн нь хөргөх бодис байдаг. Манай компани байгаль орчинд нөлөөгүй цэвэр 100% R 134 A бодисоор автомашины air condition-ы хөргөлтийн системийг цэнэглэж байна. Одоо харагдаж байгаа R1 2002 PA моделийн энэхүү багажаар R 12 134 A 22 хөргөх бодисын холицыг нь илрүүлдэг. Бид өөрсдийн хэрэглэж байгаа 134 A хөргөх бодисыг шалгахад 100% буюу холицгүй болох нь батлагдаж байна. Air conditioning компрессорт ямар хөргөх бодис хэрэглэхээсээ шалтгаалж зориулалтын тосыг хийдэг. Автомашины air conditioning компрессорт хэрэглэгдэх R 134A хөргөх бодист зөвхөн ND oil 8 тос тохирдог. Хэрвээ өөр тос хийвэл систем дэх сальник болон резинэн шлангны дотор тал буруулалд орж систем бөглөрөх аюул үүсдэг. Автомашины air conditioning системийн битүүмж зарим тохиолдолд үл анзаарагдах байдалтай байж хөргөх бодисоо 7 хоногоос 1 сарын хугацаанд алдах явдал элбэг байдаг. Энийг манай компани фреоны алдалт илрүүлэгч будагч бодис ашиглан илрүүлдэг. Будагч бодисоо фреонтойгоо хамт хийж цэнэглэхэд алдаж байгаа газраар бодис гарч ирнэ. Үүнийг тусгай гэрэл болон нүдний шилний тусламжтайгаар олж илрүүлдэг. Манай компани дэвшилтэт технологи бүхий Германы Lokring компанитай 2012 оноос хойш хамтран ажиллаж төрөл бүрийн трубкуудыг кагнахгүйгээр холбох технологийг Монголдо анхлан нэвтрүүлж байна. Германы энэ технологи нь бүх төрлийн металлуудыг холбодог их энгийн технологи бөгөөд үүнээс бид автомашины air conditioning системд тохирох холболтуудыг нь оруулж ирээд байна. Гагнуургүй холбох технологи нь цаг хугацаа хэмнэхээс гадна голын болон бусад түрбийн дотор тал бохирдох, бөглөрөх эрсдэлээс найдвартай хамгаалдаг, өндөр даралтал тэсвэртэй, аюулгүй ажиллагааг бүрэн хангасан давуу талтай. Air conditioning системийн холболтонд даралтын шлангууд ордог. Даралтын шланг муудаж даралтаа даахгүй задарсан, холгогдож цоорсон тохиолдолд шлангийг сольж холбох хэрэгслийг тусгай багажаар манай компани базаж үйлчилж байна. Автомашины салоны фильтр нь салонд гаднаас орох шороотой бохир агаарыг шүүхэд зориулагдсан шүүлтүүр юм. Энэ шүүгч бохирдсоноор салон руу үлээх агаарын хэмжээ муудах ба солихгүй удсанаар маш нарийн тоос шороо салон руу орж хүний эрүүл мэндэд муугаар нөлөөлөх магадлалтай. Иймд бохирдсон даруй солих шаардлагатай. Зарим жолооч нар машиныхаа салоны фильтрийг солихгүйгээр авч хаясан тохиолдол байдаг нь ууршуулагчаа тоос шороогоор бөглөх аюултай байдаг. Ингэснээр ууршуулагчийг цэвэрлэхэд маш хүндрэлтэй болж зарим машины салоныг задлах хэрэг гардаг. Манай компани бүх төрлийн автомашины air condition шаардлагатай сэлбэг хэрэгслийг оруулж ирэхээс гадна сольж өгч үйлчилж байна. Жишээ нь Landney маркийн автомашин манайхаар их үйлчлүүлдэг. Турбо нь хугарах, компрессор нь ажиллахгүй болох, тэрвээ солонгот нь бөглөрөх гэх зэрэг их гэмтлүүд гардаг. Ийм Landney маркийн автомашины сэлбэг хэрэгслийг худалдан борлуулахаас гадна сольж өгч үйлчилнэ. Манайх автомашины air conditioning системийн битүүмжлэлийг шалгахдаа азотын хийгээр шалгадаг. Азотын хий нь ямар ч чийггүй байдаг. Хөргөлтийн системийг үргэлж вакуумдаж цэнэгэлдэг. Цэвэр 100% R134A пиреноор цэнэглэж хөргөх бодис болон системийн тохирсон тосыг хэрэглэдэг. Энэ бол манай компанийн давуу тал юм аа. Бид үйлдвэрээсээ air condition суурилуулагдаагүй болон air condition-ыг дахин ашиглах боломжгүй болсон том оврын автомашинуудад 12 вольт, 24 вольтоор ажилладаг DC тоног төхөөрөмжийг суурилуулж үйлчилж байна. Эрхэм хэрэглэгч та бүхэн мэргэжлийн байгууллагын мэргэшсэн инженер техникийн ажилтнаар үйлчлүүлэхийг зөвлөж байна. Ингэснээр та цаг мөнгөө хэмнэхээс гадна автомашиныхаа бүрэн бүтэн байдалд сэтгэл хангалуун байх болно.